Компьютерийн бүтэц. Компьютерийн бүтцийн дотор BIOS, процессор, дата санхүү, гадаад санхүү, USB, Bluetooth, HDMI, AEE 1394. Энэ бол BIOS, компьютерийн эд анги бүрэн холбогдсоныг шалгадаг. Энэ бол процессор, компьютероос ирж буй командыг боловсруулан гаргадаг. Энэ бол шуурхай санхүү, RAM, Random Access Memory, дата санхүү ордог. Харин энэ гадаад санхүү гэвэл HDD Hard Disk Drive. Hard Disk нь бүх төрлийн дата файл хадгалах чадвартай юм. Мөн CD, DVD, Blu-ray эдгээр гуравч гэсэн гадаад санхүүд ордог. Компьютерт нэмэлт USB, Bluetooth, HDMI, AEE 1394 байдаг.